Цагийн үрд мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа баярлалаа. Улсын хурлаас өнгөрсөн 6 дугаар сарын 27-ны өдрөө орон нутгийн хамгааллын тухай хуулийг шинээр батлан гаргасан. Хуулийн их бичвэрийг өнөөдөр улсын хурлын гишүүн аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны дарга сод билэг батлан хамгааллын сайд их болдод гардуул өнгөлөө. Ингэснээр хуулийг хэрэгжүүлэх олон нийтэд таниулан сурталчилгаа ажил албан ёсоор эхэлж байна. Энэхүү хуулийн төсөлд их орны хамгаалалт чиглэсэн албан байгууллага иргэний үүрэгтэй холбоотой иргэцийн зохицуулалтыг тусгажээ. Мөн хуулийн тогтоомжийг зөрчсөн тохиолдолд хүлээлгийг хариуцлага зэргийг наривчлан тусгасан байна. Ингэснээр тус хуулийн дагуу иргэн бүр их орноо батлан хамгаалахад гар бие оролцох үүрэгтэй болж байгаа юм аа. Батлан хамгаалахын салбарын одоо ингээд үндсэн гол хуулиуд нь ингээд батлагдж гарч дууссан гэж ойлгож байна. Тэгтээ мэдээж цаашид амьдрал дээр хэрэгжихтэй энэ хуулиудад ямар одоо сайжруулах боломж байна гэдгийг бас бид нэр анхааралтай манай их хурлын байнгын хорооны зүгээс мөн одоо мэрэгжлийн энэ батлан хамгаалахын салбарын хүмүүстэй хамтарч байна бид нэр ажиллаж байна. Мөн энэ хуулиар иргэн төдийгүй тухайн орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаа бүх шатны байгууллага үүрэг хүлээж эрхээж эдлэх юм байна. Хуулийг хэрэгжүүлэхэд орон нутаг болоод иргэд хэрхэн оролцох талаар дараах тайлбарыг өгч байна. Тэр юм болоо тэр юм бус бүх байгууллагууд тусгай төлөвлөгөөний дагуу хүлээсэн үүрэгтэй байх юм. Жишээ нь одоо асуудал боллоо гэж хэд бизнесийн байгууллагуудыг хүртэлтэй ажиллана. Манай амьдрал ийм бүртгэж авна. Тэгээд тэ зүгээр үйл байгаад явчихна гэсэн үг шүү дээ. За асуудал боллоо гэхэд манай нутаг дэвсгэрээр явуулж байгаа үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд ямар хүн нөөцтэй байна вэ? Хин ямар машинтай байна гэдэг. Иргэн гэхэд өөрөө ямар унатай, ямар бууз зэвсэгтэй байна ч гэдэг. Энийн бүгдийг бэлтгэлжүүлсэн, бүртгэсэн. А тэгээд хуулийн дагуу асуудал шаардлагатай үед бол та ийм үүрэг хүлээх ёстой шүү, ийм зохион байгуулалтанд орох ёстой шүү гэдгийг л яг газар дээр зохион байгуулсан байх ёстой байх. Монгол улсын цэргийн номлол удахгүй батлагдана. Энэ номлол нь дайны нөхцөлд зэвсэгт хүчин болоод бэлтгэгдсэн нөөцөө хэрхэн яаж ашиглахыг заасан маш чухал баримт бичиг юм. Харин үүнийг хэрэгжүүлэхэд зэвсэгт хүчний тухай хууль, орон нутгийн хамгаалалтын тухай хууль, дайчилгааны тухай хуулийг хэрэгжүүлж бэлтгэсэн байх ёстой байдаг байна. Тиймээс орон нутгийн хамгаалалтын тухай хуультай болсноор эрх зүйн шинжилгээний нэгэн үе өндөрлж байна гэж үзэж байна.